Монгол төрийн эрх барих дээд байгууллага улсын хурал 76 гишүүнтэй. Тэгвэл чуулганы хуралдаанд 39 гишүүн ирцээ бүртгүүлбэл нэгдсэн хуралдаан эхэлдэг. Харин байнгын хороод 19 гишүүнтэйгээс 10 гишүүн ирсэн бол ирц бүрдсэн гэж үзснээр хурал эхлэх дэгтэй. Гэтэл өнөөдөр улсын хурлын дэгийн тухай хуулийн энэ заалтууд октоос мөрдөгдөггүй. Гишүүдийг цагт нь эрүүлж хуралд нь суулгах, хүний өмнөөс конофт аруулахгүй байх аргыг хэрэглэх асуудал яригдж эхэлжээ. Тухайлбал Оюун Эрдэнэ Баатар Үлгийн нарын гишүүд гишүүд саналогч конофт дарахтаа хурууны хийгээ танилцуулдаг байхаар дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулахар болжээ. Өнөөдрийн асуудлагч мөн Монгол Ардын намын бүлгийн хуралдаанаар хэлэлцсэн байна. Жирийн одоо төрийн албаа хаагчдыг одоо хурууны хийгээр бүртгэж ажиллах цагийг бүртгэдэг. Тэгэхээр улсын хурлын гишүүд бол тусмаа хамгийн их өндөр хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол гишүүд өөрсдөө нэгдүгürt ухамсарлаж хуралдаа идэвхтэй оролцох хэрэгтэй. Хоёрдугаарт за хурууны хийгээр бүртгэдэг болгох хэмжээнд авиасч байгаа нь бол гишүүдийн өөрсдийнх нь бас яхан хариуцлагагүй л удаалагч бодох гэж байна л да. Тэгээд хэрвээ одоо үнэхээр ирцээ хөрөхгүй байгаа бол тэр хуруугаар цагийн бүртгэдэг минутын бүртгэдэг болох болохгүй байхгүй гэж байна. Улсын хурлын гишүүд бол улсын хурлын гишүүнээс сонгогдсон бол хуралдаа суух хэрэгтэй. Дээрээс нь бол хуралд сууж хууль батлах нь бол улсын хурлын гишүүдийн үндсэн ажил. Улсын хурлын гишүүний ярьж байгаа хэлж байгаа зүйлүүд бол ард түмэн нь бол яг одоо бодиттой зүйл гэж хүлээж авдаг. Айгүй тэр утгаараа бол улсын хурлын гишүүд бол хариуцлагатай байх ёстой гэж би ойлгож бодож явж байгаа. За их хурлын гишүүдийн байнгын хороо болон их хурлын шуудд оролцож байгаа байлтай холбоотой бас дэгийн тухай хууль бас өөрчлөлт оруулах гэсэн асуудал дээр бас яригдж байна. Ер нь хууль бол одоо би муутай гэж бодож байна. Энийг асуудлыг шийдэхдээ бол бас олон улсад байдаг л да, парламентд. Тэр парламентын гишүүнийх нь гарын хээгээр тэр конох нь ажилдаг. Тэр аппаратыг л одоо технологийг их хурлаа нэвтрүүлчихье. Тэгвэл хүний өмнөөс конофт ардаг байдал байхгүй болноо. Гишүүд хуралдаа ирдэг болноо. Маш амархан шүүд. Тэгэхгүй бол нэг гишүүн түтгэлзээд конопо хаяад гарахад оронд нь өөр гишүүн тэрийг дэмжиж дарчих шигтэй ийм үзэгдэл байна л да. Жишээ нь байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн хилэлцүүлэг явагдаж байхад 5-аас 6-ахан гишүүн л хуралдаа сууж харагдах нь энгийн үзэгдэл. Уг нь бол 10-аас доошгүй гишүүн хуулийн төслийн хилэлцүүлэгт оролцож асуулт асууж үг хэлэх дэвтэй байдаг. Харин улсын хурлын чуулганы хуралдаанд 39-с доошгүй гишүүн карта хийж иртцээ бүртгүүлснээр нэгдсэн хуралдаан эхэлдэг. Гэтэл өнөөдөр эрхэм төрийн төвшөд чуулганы нэгдсэн хуралдаанаа нэг иймэрхүү иртцтэйгээр л хийж байна. Таны хажууд байгаа хүн хэн гэдэг хүн суудаг байсан бэ? Яагаад байхгүй байгаа вэ? Хайцсан болоо? Өвдсөн болоо? Яасан юм бэ? Гадаад явсан байна. За. За энд нэг хүн гадаад явсан байх магадлалтай байна. Энэ хоёр хүн хайцсан болоо? Хэн гэдэг хоёр хүн байхгүй байна. Энэ хүн бол яг карта хийсэн байна. А энд нэг хоёр хүн алах. За таны хажууд сууж байгаа энэ хүн хайцсан бол эрхэм үлчээ. А өөрөөсөө суу. А тэгээ хуйл ер нь хуйлцсан утгаараа хүн ажиллаад таслаад ажилгүй болох тохиолдолд оронд нь хүн ажлын байранд нь ажиллах нь буруу биш үсттэй. Эрхэм гишүүдээ ажилдаа ирцгээе. Жирийн нэг төрийн албан хаагч хуйн хөвшлийнхэнд бол ажлын цагаас хоцорход 1 минут ч үнцэнтэй. Учир нь хоцорсон минут үртэй цалингаас хасуулдаг. Гэтэл ард түмнийг төрд төлөөлөн суугаа эрхэм төшөөдөд хуулиар хүлээсэн хуралдаас ух үүрэг нь тэмч чухал биш. Одоо бүр гишүүдийн ирцгийг бүрдүүлэхин тулд дахин татвар төлөгчдийн мөнгөөр хурууны ихээ уншуулах төхөөрөмж авах асуудал яригдж байна.